Энэ сургалт уулзалт маань одоо их сайхан төрийн дуулаараа за та бүхний дуугаар за энэхийг Today is our second meeting for this project. Монгол улсад ирж ажиллаж байгаа энэ эмч нарын баг маань дэлхийн 13 улсад Global grant project, and the doctors who are working in this project has a skills, and we are very happy that they are here today to help us. Засал мэдээгүүжүүлэл за их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд одоо жам авахаар юм төлөвлөгдөж энэ сургалт маань эхлэх гэж байна. So there will be 16 Thursday Central Hospital. Which will Төслийн үйл ажиллагаанд одоо сая дурдсан байгаа Жандармаа доктор энэ Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулдаг 7 клубын одоо 10-ыг боцолтгүй тусламжаар хамтарж байгаа юм байна. За тухайлбал энэ улсын шаасны нэрвч улсын 3 за энэ Rotary клубын санаачлагаар одоо бас энэ манай Дэнтхийн Хонконгийн эмчнэр ирж ажиллаж байгаа. За энэ эмчнэр маань одоо урд нь дэлхийн 13 орнд очиж ажилласан бас туршлагатай юм бага гэж бол танилцуулсан байгаа. За ер нь бол одоо бас гаднаас эмч мэрэгчлэнүүд манай оронд ирж ингээд ажиллах нь бол одоо бас олон талын ач холбогдолтой л доо. Одоо тухайлбал дэлхийд одоо хүлээн зөвшөөрөгдсөн өндөр түвшний мэрэгжлийн хүмүүс ирэх юм бол одоо манайхан бас ажлын байран дээрээ суралцах боломжтой. За энэ хүмүүс маань одоо бас эмч өвчтөн үйлчлүүлэгч нарт одоо бас үзлэг шинжилгээ, эмчилгээ хийн, онцлогоо хийн. За манайд бас эмчлэгдэх боломжгүй зарим өвчнүүд байдаг те. Тэгэх юм бол одоо энэ өвчнүүдийг одоо үзээд эмчлэх юм бол өвчнүүдийг одоо манай бас гадагшаа гарах урсгал одоо иргэдэд учруулах бас санхүүгийн дарамтаас тодорхой хэмжээгээр буурах юм а гэсэн ингэж бодолтой байж байгаа. За энэ эмчнэрийн хувьд бол одоо энэ улсын 3 дугаар төв эмнэлэг дээр ажиллана. Одоо гэмтэл судлалын үндэсний төв дээр их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв дээр мөн амгалан амарч газар дээр бас ингээд ажиллахаар ингээд төлөвлөгдсөн байж байгаа. Эмчнэр маань ирээд одоо тэгэд мэдээж энэ сургалт явуулна, үзлэг шинжилгээ хийн, хамтарсан мэс засал хийн. За энэс гадна одоо бас заашгүй шаардлагатай байгаад эмнэлгийн тоног төхөөрөмж хэрэгслүүдийг бас энэ эмчнэр маань авчирсан байгаа. За тэгэхээр энэ эмнэлгийн тоног төхөөрөмж хэрэгслүүдийг одоо бас эндээ үлдээхээр ингэж одоо энэ дээр манайд одоо шаардлагатай байгаа нүдний хагалгааны хэрэгслүүд одоо эмэгтэйчүүдийн чиглэлээр хүүхдийн чиглэлээр хийгдэх юм тоног төхөөрөмжүүд орж ирж байгаа. За мэдээж аливаа зүйл одоо хууль тогтоомжийн хүрээнд явагдах ёстой. Тэгээ энэтэй уялдуулаад эрүүл мэндийн яамнаас одоо бас энэ гадаадын эмч мэрэгчлэнүүдийн одоо хүн эмчлэх эрхийн лиценз за тэр оруулж ирж байгаа эмнэлгийн тоног төхөөрөмж эмнэлгийн хэрэгслүүд одоо зохих импортын лицензийг одоо бүгд энэ одоо олгосон байгаа. Тэгэхээр өнөөдөр эрүүл мэндийн яам тэгээд олон улсын Rotary одоо сангийн хамтарсан хамтын ажиллагааны хүрээнд Global Grant гэдэг төсөл хэрэгжиж эхэлж байна. За энэ бол 10 хоног хэрэгжинэ. За улсын одоо лавлгаа зэрэгдлийн 4-5 эмнэлэг дээр бол хэрэгжих төсөл байгаа. Улсын 3 дугаар төв эмнэлэг, гэмтэл судлалын төв эмнэлэг, хавдар судлалын үндэсний төв, за мөн одоо эхнэлгсэн эрүүл мэндийн үндэсний төв, за мөн амгалан амарч газрууд дээр энэ төсөл хэрэгжинэ. За энэ төслийн хүрээнд бол ер нь Монгол улсын эрүүл мэндийн салбарын одоо энэ лавлгаа зэрэглийн эмнэлгүүдэд эмнэлгийн тоног төхөөрөмжийн одоо багаж хэрэгслийн хөрөнгө оруулалт орохоос гадна эмч мэрэгчлэнүүдтэй гадаадын өндөр түвшний эмчнэр хамтарч мэс засал хийж сургалт мэс засал явуулах юм оюуны одоо хөрөнгө оруулалт бас хийгдэнэ. Хамгийн гол нь бол Монгол иргэд олон харин Монгол иргэд энэ одоо төслийн хүрээнд бол хамтарсан одоо тий Монгол болон гадаадын эмчнэрийн одоо багийн үйл ажиллагаанд хамрагдаж өөрийнхөө эх оронд өндөр түвшний одоо мэс заслийн тусламж үйлчилгээ авахын боломж бол хангагдж байгаа.